Шударга ёс хөгжлийн гэрээ. Баялагтай эзэн Монгол. Эрэлт үүдэнд арга болчлаа да. Улаанбаатар хотын иргэдийн нэг өдөрт түгжрэл зарцуулдаг цаг бол 2.5 цаг гэж гарсан байгаа. Хар хуримаар энэ нэмэр чинь лифт ийшээ гаргацдаг болж байгаа зүгээр шүү дээ. Яарга муруугаа. Уг нь тэр зам баригдаж байгаа юм байна шүү дээ. Яармагийн нэг гүүр гарц, гүүрэн гарцуудыг сайн нэмж өгвөл зүгээр юм болов уу гэж бодож. Нийтийн тээврээ нэмэгдүүлээд яачих юм бол бас би бас ингээл нэг машинтайгаа явбал ингээд түгжрээнд ороо түгжрээ авахгүй нийтийн тээврээрээ зорчоод очих боломжтой л. Нэг утааг нэг 2 жилийн дотор байхгүй болгосон шүү дээ. Тэр шигээ энийг нэг даруйхан хурдан хугацаанд л түгжрэлийг бууруулах хэрэгтэй л байна л даа. Хотуудын авто замын түгжрэлийг арилгах зорилгоор давхар зам, гүүрүүд, нийтийн тээврийн олон төрөлт ухаалаг сүлжээг барьж байгуулах түгжрэлгүй хотууд цогц төсөл санаачлан дэмжиж ажиллана. За, одоо жишээ нь бодоод ингээл төмөр зам дээр ирээд ингээл гацж байгаа шүү дээ. Одоо вагон ирэх юм бол энэ чинь мэд байхгүй. Гэнэт вагон хүрээд ирээд одоо яах вэ ингээд яг төмөр зам дээр ингээл зогсож байгаа шүү дээ. Түгжрэгдээд. Дархан цаазат Богд хаан уулыг тойрсон Богд хаан төмөр замыг барьж Улаанбаатар хотод төмөр замын гармыг цөөлөх бодлогыг дэмжиж ажиллана. Түгжрэлийг л бууруулчвал тэгээд бидний ажил хөдөл тэгэл өөдрөг л явна шүү дээ. Монгол улсын төлөө зүтгэе. Ухнаагийн Хүрэлсүх.